За, hi guys, өнөөдөр бол day 9 гэж бодож байна. Өнөөдөр би марафондоо бэлтэж байна. Өнөөдөр болохоор манай найз Батмөнх бэлтгэсэн болохоор яг тийм яг гүйх зав гараагүй. Тэгээ би за ер нь тийм би завтай юм шиг ер нь тэгээ ганцаар яг гүйчихье гээл. Өнөөдөр гүйж байна. Өнөөдөр маш завтай шинж алга зүгээр нэг жоохон шуураад тийм жоохон дулаахан л байх шүү дээ. Тэгээ өнөөдөр 5 км гүйнэ 6:20 дээ. За тэгэл бид хоёр ер нь нэг орой ногоон паркын нэг шинэ парк үү те. Яг энд нэг 6 гээл тойрд юм гүйд. Тэгэл нэг 6:30 дуусгачаал юу 7 хүртлнөө болоо стадион дээр тоглолт юм. Тэгсгээл Батмөнхөө галь төхөөлж өгчөөл хайрдیں۔ Тэгээ тийм үл байна. За тэгээ ер нь яг дэмжиж өгөөрэй мистер Батаг. За ингээд сүүл рүүгээ уулзъя. За ингээд эхний тойргоо явчлаа. За сэтгэл гэвэл яг өчигдөр гүйсэн аа тэгээ гүйсэн гүйсэн. Тэгээ өнөөдөр жоохон эхний тойрог дээр жоохон дасах хэрэгтэй байна. А энэ дасах сэтгэлтэй би гүйж байна. За ингээд таван тойрог үлдлээ. За ингээд дэмжээрэй. За ингээд хоёр дахь тойргоо тавьчлаа. Тэгээ сайхан дасаад эхэлчлээ би. Тэгээ гүйх нэрээ маш их байна. Одоо ингээд цаана дөрвөн тойрог үлдсэн. За ингээд дөрвөн тойрог. За ингээд гурав дахь тойрог тал руу орчлоо. Яг тал руу орчихсон чинь жоохон шиврээ бороо орж эхэлж байна. За энэ бороо яг ширүүсгүй гэж тайж байна. За ширүүсэн бол яг би гүнэлтэй өөрийгөө бодоод. За цаана гурван тойрог үлдлээ. А дөрөв дахь тойрогоо орж чадлаа. Яг би ядраад юм бууж сэтгэл төрсөн. Гэхдээ энэ маш их гүйж байгаа хүмүүсийг хараад ингээд зогсож болохгүй гэж би мэдэрсэн. Тэгээ өөртөө зориг өгөөд одоо хоёр тойрч чадна гэж гэхдээ зөөч гүйж байна. Бороо харин зогсчихлоо. Яг түр зуурын л нэг ширээ бороо орчих болсон. Энэ хоёр тойрог явна. За ингээд тав дахь тойрог дээр ирлээ. Сүүлийн тойрог. Одоо яг жинхэнээс хурдан гүйж эхлэх хэвээр. Их ядарч байна гэхдээ зам тааралдсан гарц эхлэв хүмүүс надад урам зориг өгч чадсан. Тэр нь итгээд одоо ингээд сүүлийн тойрог дээр маш хурдан гүйх гэж байна. Тэгээ сүүлээрээ дуусчаад би алах хэрэгтэй, тэгэхгүй бол Батмөнх хэлж байсан. Алхахгүй бол хүний ширүүн саддаг гэсэн. За алхах хүртлээ би уулзах удахгүй. За тэгвэл баяртай. За ингээд сүүлийн тойрогт ирчихлээ. Одоо би ямар хурдан нэмэх хэрэгтэй. Одоо би хурдан нэмж байна. Барайнд орох хэрэгтэй би. Одоо орлоо. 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 Баярлалаа. Чадлаа. За ингээд сүүлийн тойрогоо амжилттай чадлаа. Аа ядарчлаа. Гэхдээ яг вэ чадсан би. 6 тойрог зогсолгүй гүйж чадлаа. Одоо би алхах хэрэгтэй. Тэгэхгүй бол хөлний ширүүс татна. Тэгээ одоо алхаж байна. Энэхүүрийн намайг ингээд дэмжиж явсан бол баярлалаа. За ингээд мистер Батаа follow хийгээд share хийгээрэй, тусалж дэмжээрэй мистер Батаад. За ингээд энэхүү өнөөдөрт өндөрлөлөө. Баяртай. Peace out. За ингээд гүйж дуусаа алхсны дараа ингээд би яг сэтгэлээ ярья. За эхний хэдэн 7 хоног гүйхэд тийм яг жоохон туршлагагүй байсан. Гэхдээ ингээд өдөр тусам ингээд гүйсээ хүртэл дассан. Тэгээ өнөөдөр ингээд зорилгоо биелүүлж чадсан. Бүтэн 6 тойрог зогсолгүй гүйж чадсан. Я Батмөнх маань их бахархаж байгаа гэж би бодож байна. Яагаад гэвэл яг өмнө. 4 юм уу 3 тойрчхоод л ядардаг байсан. Гэхдээ харин сая өөртөө маш их зоригоор 6 тойрч чадсан. За, ингээд дэмжиж өгөөрэй. I am Mr. Nick. Ингээ марафон нөгөөдөр эхэллээ. Одоо маргааш яг гүйхгүй бол одоо ингээд туршлахгүй болчихно. За, ингээд дэмжиж яваарай. Follow, please. За, би сая түрүүн сая нөгөө улаан өсвөр дээр тоглолоо. Аа, маш баярлалаа. Өнөөдөр нөгөө жоохон бороо дээр жоохон орсон болохоор тийм нэг нээх хүүхэд байгаагүй. Тэгээ аймар гоё цагийг өнгөрөөлөө. За, тэгээ хүүхдүүд намайг асуухад чи мистер Батагийн найз үсттэй гэнэ. За, тиймдээ л хичээл. Одоо би өөр юу гэх вэ? Өнөөдөр ч гоё шүү бодвол. Тэгээ ингээ маргааш нэг сүүлийн хугацаандаа бэлдэнэ. Тэгээл гүйнэ дээ. За, ингээд маргааш яг дэмжинэ гэвэл яг миний бодлоор нэг 5 юм уу 6 үед шинэ парк дээр ирээрээ. Яг дэмжихдээ тэгэхгүй яг дэмжихгүй зүгээр утсаараа цаанаасаа дэмжиж болно. Тэгээд за, тэгээд баяртай.